сүнсхийн чанартай тийм биеийг өгөх тухай Библи ярьсан гэсэн. За тэгвэл энэ гурван зүйлээс аль нь илүү чухал вэ? Та юу гэж бодож байна? За би ингээд сая ярьсан бас та бүхэнд бас урд нь сонсчихсан мэдлэг байгаа учраас сүнсэн гэж хэлж байгаа шиг байна тийм ээ. Яагаад гэдгийг бүгдээрээ дахиад нэг санаж. За нэгдүгээрт нь махан биеийг бол мууддаг гэж шүү дээ. Өвддөг, хавддаг те одоо ингээд эцэст нь ер нь энэ дэлхий дээр үхэж тусдаг. Харин хүнийг биеийг бүрдүүлдэг энэ гурван хэсгээс яг үлдэж хоцордог нь хоёр зүйл байгаа байхгүй юу? Нөгөө оюун санаа те сэтгэл сүнс хоёр нь л үлддэг байгаа байхгүй юу? Тэгээд бид тэр өөрийн оюун бодлоо эндээс бас ингэж авсан сайн муу алив дээр дурсамжуудтайгаа бид нар Бурхны өвөрт очих өдөр ирнэ. Харин энийг минь тээдэг зүйл маань бидний сүнс баг. Бурхан тэр өөрөө сүнсээр оршигч учраас анх хүмүүсийг бүтээхдээ тэнд хүн тийм юу өгсөн баг. Өөрийн дүр төрхөөр бүтээсэн гэж хэлдэг тэр утганд бас Бурхан өөрөө хүний ам хамраар одоо амин амьсгалыг үлээж оруулахдаа тэр бидэнд ийм сүнсийг өгсөн. Амьд орших сүнсийг өгсөн гэж хэлсэн. Сүнс гэж зүйл харагдахгүй боловч энэ амьтай байдаг зүйл ахна шүү дээ. Тэгээд хэрвээ тэр сүнслэг одоо сүнсээр оршигч Бурхан хүний энэ гарт баригдаг энэ бодит одоо энэ ертөнцийг бүтээсэн юм бол сүнс илүү хүчтэй байдаг гэсэн үг. Тэгвэл бидний амьдралд тийм ээ одоо бидний биеийг бүрдүүлдэг энэ хүн гэж зүйлийг бүрдүүлдэг гурван зүйлээс хамгийн хүчтэй зүйл нь махан бие биш харин сүнс байдаг гэдээ бид нар ойлгох ёстой. Библи бидэнд тайлбарлахдаа хүний сүнс хэрвээ гэмтэж өвчлөх юм бол хүний амьдрал тэр чигээр өвчтөй болж байгаа тухай ярьж байгаа. Тийм учраас хүний сүнс эдгэрвэл сүнс нь ирүүлээвэл хүний бие одоо амьдрал эргэн тойронд байгаа те одоо амьдралын хэв маяг бүх зүйлүүд зөв болж эрүүл сарвал болох боломжтой гэдгийг Библийн багш нар заадаг байна. Тэгээд маш чухал бид нар мартаж болохгүй зүйл Бурхан өөрөө сүнсээр оршигч байгаа. Бурхан бол бие махбодгүй. Бурханд бие махбод хэрэггүй. Харин бид нар биднийг энэ дэлхийд түр зур амьдруулахын тулд Бурхан биднийг нэг түр зур хэрэглүүлэхээр бидэнд түр зур хэрэглүүлэхээр махан биеийг өгсөн гэдгийг бид нар ерөөсөө мартаж болохгүй ш. Христэд итгэгч бид нар яг энэ зүйлийг л бид нар итгэж амьдарч байгаа. За бид нар нэг өдөр энэ махан бие тайлах өдөр ирнэ. Тэгвэл энэ бие маань түр зурын бие явах нь ш. Тийм учраас бид нар энэ биендээ ингээд одоо бид нар хайрлаж бас гамнах ёстой ч гэсэн бид нар өөрсдийн сүнсэнд санаа тавьдгаас илүүгээр бас тавих нь тийм сайн зүйл биш юм аа. Бид нар ингээл гойж гоодох одоо нүүрэн дээр гарч байгаа үрчлээ одоо гар хөл сүлдэж байгаа ийм зүйл бид нар маш ихээр санаа зовдөг. Гэтэл энэ бол түр зурл оршин гэдгийг Библи бидэнд сануулсаар байгаа. Харин бид өөрсдийнхөө сүнс бидний сүнс бол мөнх орших чанартай бүтээгдсэн гэдгийг бид нар мартаад энэ сүнсэнд маань хоол хэрэгтэй. Энэ сүнс маань эрүүл байх ёстой талаар санаа тавихгүй байдаг баг. Харин энэ бидний сүнсийг сэтгэл санааг эдгэж эрүүл бас хүчтэй байлгах нь Бурхан өөрийнхөө үгийг өгсөн баг. Тэгээ энэ үгэнд шимтэж Бурхантай харилцаа маань өөрөөр сайн байх аваас таны сүнс эрүүл байна л гэсэн. Улам илүү суралцаж тэнхэрнэ гэсэн үг баг. За одоо манад нэг 3 настай хүүхдээ байна. Тэгэл жоохон их идэх шинжтэй. Тэгээ дуртай. Бид нар бол тааруулж өгнө. Гэхдээ хүүхдээ одоо ингээд нөгөө бие галбирыг хадгалах чинь ингээ хоол өгөхгүй байна гэдэг бол хүүхдээ алж ийн л гэсэн үг шүү дээ тийм ээ. Тийм учраас бид нар хүүхдтэй хоол ундыг өгөх хэрэгтэй байдаг. Тэгээ бидний нүдэн дээр тэр хүүхэд ингээ хоол унд идээд ингэж өсөж байгааг биеийн том болж байгааг харах бол их сайхан байна. Тэгээ өнгөрсөн одоо оны 3 сараас хойш ойролцоогоор нэг 5-6 см өндөр болсон юм шиг байгаа байхгүй. За энэ бас нэг талдаа хоол хүнсний одоо бас нэг тусламж байгаа. Одоо тус димээр түүний бие одоо шимт хичээлэг авч өссөн баг. Харин энэ хүүхдийн дотор нэг одоо асуудалтай байж болохоор нэг зүйлний үгтэр түүнд Бурханаас ирсэн сүнс байгаа. Энэ сүнс өвчтөй байх юм бол энэ хүүхдийн амьдрал ингээд нэг л их дээшилж өгөхгүй. Тэгээ ямар ч шашинж энэ тухай ерөнхийдөө ингэж ярьдаг, тухайлдаг. Харин Библиэд бол маш тодорхой байсан. Бурхан өөрөө сүнсээр оршигч учраас тэр биднийг мөнх амьдраасаа гэж анхнаасаа тэгж хүссэн учраас тэр бидэнд мөнх амьдрах тийм чанартай сүнсийг өгсөн нь тэр бидний яг биднийг хайрладаг учраас нэгүүлсдэг учраас энхүү өгсөн баг.
Бурхан биднийг мөнх амьдраасаа гэж хүсдэг. Бүр анханаас нь тэгж хүсэжсэн. Бид нар өөрсдийн дур хүслээрээ Бурханы эсрэг янз бүрийн зүйлсүүдийг хийж, Бурханы нэрийг дурсагчгүй, түн талархагчгүй ингэж амьдрсан болохоос биш. Үнэндээ бол Бурхан биднийг гэж байдаг учраас энийг нь бид нар хамгийн наазахын илэрлэл нь тэр бидэнд энэ мөнх амьдрах чанартай сүнсийг өгсөн байгаа. За тэгвэл энд нэг асуудал гарч байгаа. Библиэлд зүгээр сайхан бидний толгойг илэх тухай яриаг байгаа. Библиэлд мөнхийн амьдралын тухай ярьж байна. Тэ? Мөнхийн бас юм шийтгэлийн тухай ч гэсэн Библи ярьж байгаа. Тэг ямар хүмүүс төр шийтгэл зориулагдсан гэж бодож байна. Бурхантай харилцаад сэргээж чадаагүй тэр хүмүүсийн хувьд. Бурханыг тэдний гэсэн хайрыг ивэлээс татгалзсан тэр хүмүүс зориулсан гэж хэлсэн. Тэгээ тэр хүмүүс тэнд одоо энэ дэлхийд насураад нөгөө биеийн дэлхийд үлдлээ, сүнс нь Бурханы өмнө очлоо. Тэгээ одоо тэр сүнс одоо тэр мөнхийн шитгэлд яаж байх юм бэ? Библийн нэг тайлбарлаж өгсөн. Бурханы өмнө энэ дэлхийд дээр амьдарч байсан бүх хүмүүс цуглахад Бурхан тэдэнд ингээ биеийг өгнө. Харин хоёр янзын биеийг өгнө гэж. Нэг нь бол мөнхийн амьдралд зориулсан бие өгнө. Энэ бие бол өхгүй. Мөнх орших чанартай бидний сүнсийг хадгалах тэг чанартай тийм бие өгөгдөнө гэсэн. Өвчин тусахгүй. Энэ бие бол Бурханд алдар өргөхийн тулд тэгээ Бурханы бас нэгүслэр мөнхийн амийг авсан хүмүүстэй мөнхөд нөхөрлөж байхын тулд өгөгдсөн бие гэж. Харин нөгөө бие бол шийтгэл зориулагдсан бие байна. Энэ бие өвчнийг мэдэрнэ. Өвчин завуурыг мэдэрдэг. Тэгээд хэрвээ тэр галтай нууранд хаягдвал тэд нар өөхөхгүй боловч өвчнийг мөнхөд мэдэрнэ гэдэг тийм аимшигтай зүйл аач. Бид нар заримдаа яг ийм зүйл бидэнд нүүрлж исэн гэдгийг мартчих гадаад. Тэгээ битгий мартаарай. Бид нар ийшээ яг тэр биеийг өмсөд мөнхийн галтай нууранд хаягдах боломжтой байсан байхгүй. Харин Бурхан өөрийн цорын ганцгүй Есүсийг бидний төлөө илгээж тэгээ биднийг урд өмнө хийсэн одоо ч гэж байгаа ирээдүйд гаргаж байгаа бүх алдаануудыг түүнд тохоож загламаа дээр бидний өмнөөс тахлын тэр хураг адил нядлуулсан тэгээ цовдлуулсан тэгээ Бурхан өөрийнхөө хүүгийн хүн төрлөختний төлөө зориулсан тэр өргөл золиосыг тооцож хүн төрлөختнийг урдаас уучлсан баг. Өнөөдөр бол энэ дэлхийд төрж байгаа хүүхдүүд одоо төрөх гэж байгаа манайдаас хэдэн жирэмсэн хүмүүс байгаад би их баяртай байгаа. За тэгээд одоо энэ ирж байгаа хүүхдүүд ч гэсэн энэ дэлхийд төрөхдөө Бурханы энэ нэгүслийн дотор тэгээ энэ авралыг авах боломжтой төрж байгаа. Харин нэг хэцүү зүйл нь тэр хүмүүс энэ дэлхийд амьд байх үедээ Бурхантай харилцаа тогтоож Бурхан өөрийнхөө төлөө юу хийснийг хүлээж авч итгэх аваас энэ тэр хүнд бүрэн биелэх аврал тэгэхгүй болол энэ аврал байтгаа нөгөө шийтгэлийн тухай дурддагна гэсэн утгатай. Еврей 11-р бүлэг бол итгэлийн тухай ярьж байгаа. Тэгээ энд хамгийн түрүүнд Адам Эва хоёрын тухай ерөөсөө яриаг байгаа. Итгэлээр Адам Эва хоёр гэж бичээгүй. Яг гэвэл Адам Эва хоёр итгэлээр амьдраагүй учраас. Тэр хоёр хүмүүсийг бүхэл бүтэн хүн төрлөختнийг ингэж гэмд уруу татсан тэр айхтар нүгэлд унцгаас Бурханы эсрэг тэрсэлсэн. Бурхангүй харин өөртөө Бурхан болж амьдрахыг хүссэн учраас л тэд нар сатаны залим ихэнд унсан баг. Тэгээ Бурхан тэднийг одоо шууд ингэж алчаагүй. Тэгээ Бурхан харин тэднэрт юу гэж хэлсэн гэхээр та нар энэ нүглийг үйлцүүлж та нар заавал өөхөх болно гэсэн. Тэр нь сүнсний үхлийн тухай ярьж гин мөн бас тэр нь биеийн үхлийн тухай ярьж исэн баг. Тэгээд тэд эдэн цэцэрлэгээс хөөгдсөн байдаг. Тэгээд Бурхан өөрөө тэднийг ингэж оруулах өдрийг хүртэл тэд нар эдэн цэцэрлэгт орох боломжгүй баг. Тэгээд тэд нар энэ газар дэлхий дээр 900 гаруй жил амьдарсан байдаг. Маш олон үр хүүхдүүдтэй болсон баг. Тэгээд тэндээс 3 хүүгийн тухай дурддаг байгаа Библиэлд 3 хүүгийнхэн тухай. Харин хамгийн эхний хүү бол Каян. Түүний доотлын дүү бол Абель байсан ба. 3 дахь хүн арай төрөөг байсан. За тэгээд тэдэнд юу болсон гэхээр одоо энд ингэж хэлсэн. Бид нар Эхлэл ном руу явцгаая бүгдээрээ. Библи авчирсан мэт дээ. Библи авчираагүй хүн байна уу? Библи авчирсан уу? Библи авчирсан уу? Манай хаяасан байна өнөдөр. Миний хоолой сайн сонсогдохгүй байна уу?
Бүгдээ чимэг байгаа да. Би таахныг харахгүй яагаад гэвэл шүүчих гээд байна тий. За эхлэл номын 4-р бүлэг дээр ингээ Адам Еватайгаа унтаж одоо эхнэртэйгээ унтаж энэ бол завхаар л биш шүү зэ. За эхнэр нь жирэмслэн Каяныг төрүүлээд эзний өрөөлөөр би хүүтэй боллоо гэж хэлв. Дахиад тэрээр Каяны дүү Авелийг төрүүлжээ. Тэгээд Абель мал маллаж Каян газар идэх одоо газар тариалан эрхлэх болсон гэж. За хожим нь Каян газраас авсан үр жимснээсээ эзэнд өргөл болгон барьжээ. Абель бас хонин сүргийнхаа анхны төл болон түүнийхээ өөх тосноос өргөжээ. Яг яаж гэдгийг Библиэлд бичээг байгаа. Ингэж тэгэж бурхан тэдэнд зааж өгсөн үү? Ямар нэг байдлаар тахлын тухай ойлголт тэдэнд байсан. Тэгээд эзэн Абелийг болон түүний өргөлийг оошон хүлээн авсан боловч Каяныг болон түүний өргөлийг оошоосонгүй гэж. Тэгээ энэс болоод Каян ихэд уурлан уруу царайсан байна гэж. За одоо Адам Ева хоёрын одоо анхны хоёр хүү Каян Авел хоёр нэг нь одоо газар тариалан ирэх нөгөөх нь мал малалдаг сончин болсон. За хоёулаа адилхан өргөл өргөсөн ба. Эзэн нэгнийх нь голж нөгөөдгийг нь ясаа. Маш их ингэ таалан сойрхсон ба. Тэгэд эзнийг одоо сонирхсон тэр өргөл нь ямар өргөл байсан бэ? Нөгөө Абелийн нөгөө өргөсөн өргөл нь ямар өргөл байлаа? Тийм анхны төлөв хон малынхаа сүргийн анхны төлөөс тэр өөх махыг ингэж өргөсөн байдаг байхгүй. Бурхан өөрхөн дуртай учраас Абелийн өргөлийг таалсан юм болов. За нэг тэгж бодож байгаа хүн харагдахгүй байгаа учраас би чааш нь үргэлжлүүлээ. Каян болохоор зэрэг одоо газар тариалан эрхэлдэг. Тэгээ газрынхаа үр жимснээс гэж байгаа байхгүй. Одоо жимс тарьдаг байсан ч болно шүү дээ, тийм ээ. Нэг одоо жимсний мод тараад эндээс авсан үр жимснээсээ бурханд өргөсөн ба. Жимс гоё үстэй. Жимсэн дуртай хүн байна уу? Байж л байгаа х тийм ээ. Гараа өргөхгүй ч гэсэн баярлаа, сэтгэл дотроо өргөсөн. Баярлаа байлгаа. Баярлаа нэмэгдэж гин. За баярлаа. Тэр жимсэн бурхан дуртай л ах. Ягд бол түүний бүтээсэн бүтээл авч. Яагаад бурхан Каяныхыг голж Абелийнхыг оошон үдсэн бэ гэж байгаа байхгүй. Хүмүүс янз янзаар ярьж байгаа. Хүмүүс янз янзаар ярьдаг. За одоо Абель дээжийг нь өргөсөн учраас гэн тийм ээ. Каян бол одоо тэр үр жимснээсээ аваад гэсэн. Тэдний анхных нь хураас үр жимсээ идээд уугаад ингээ хитэн жилч болсон юм мэд шүү дээ тийм ээ. Ямар нэгэн байдлаар хүмүүс ингэж тайлбарладаг. Еврей номын 11-р бүлэг дээр юу гэж тайлбарласан бэ гэхээр итгэлээр Абель Каяныхаас үлэмж дээр тахлыг бурханд өргөсөн. Энд хамгийн түрүүнд тавьсан үг нь ямар үг вэ? Итгэл гэсэн үг. Итгэлээр өргөсөн тухай ярьж байгаа байхгүй юу? Итгэлээр өргөсөн баг. Тэгэхээр яаж энэ нь итгэл байж харагдаж байна уу гэхээр за одоо ингээд тариалан чүхэн болвол эхлээд нөгөө нэг дараагийнхаа суулгацыг алдахгүй тулд эхний гарч ирсэн үр жимснээс тэр үрийг нь ялгаж авд юм уу тэр суулгацыг бэлддэг баг. Тэрийг бурханд өргөчих юм бол одоо алга болчихно гэж одоо Каян бодсон байж магадгүй. Тэгвэл бүр энээс хамгийн хэцүү нь юу гэхээр мал сүргээс төлөлсөн хамгийн анхны одоо тэр төл үүнээс өөр төл тэр мал сүрг нь өгөхгүй байж магадгүй байхгүй. Гэтэл Абель яасан гэхээр түүнийг эзэнд зориулахаас ерөөсөө имээгээгүй, болгоомжлоогүй, харамлаагүй баг. Яах вэ? Төлөв дахиж гарахгүй байсан ч би бурхандаа зориулж байгаа юмсан гэсэн сэтгэлээр өргөсөн байж болох юм. Тэгвэл итгэлээр гэвэл хэдий надад байгаа ганцхан тэр одоо төл тий одоо нэг хураг бай гэж бод. Тэр манай мал сүргийн хамгийн анхны төл. Энд чинь одоо 90 хураг шүү дээ гэж бодож болно. Тэгээ эний чинь одоо ингээ өргөд нэдэлчих дээр дахиад төлөхгүй бол би тэгэл одоо нэг төл алдсан юм болж байна. Тэгээ энэ бүх мал ингээд өхөөдөгдөг. Ямар ч төл байхгүй, надад ямар ч ашиггүй үлднэ гэж тэр бодоогүй. Харин надад байгаа ганцыгаа ч гэсэн би бурханд өргөё. Харин бурхан надад бүр өшөө илүүгээр хангаж өгч чадaltaа гэдэгт итгэсэн явдал байгаа байхгүй. Тэгээ бидний Ром 1:12 дугаар бүлгийн 1-ээс 2 дугаар ишлэл дээр та нар бурханд өөрсдийн амьдралыг яа гэсэн мөлий? Тааламжид, амьд, ариун тахил болгож өргөөрэй гэсэн баг.
Бид нар бурханд өөрсдийнхөө амьдралыг өргөн гэдэг нь бид нар итгэлээр өргөх тухай ярьж байна гэж бид нар өнөөдөр энэ сэдвээс олж авч болно гэсэн. Итгэлээр одоо та өөрийнхөө нэрийг хэлж болно. Итгэлээр зоргоо. Өөрийг амьдралыг бурханд тааламжид ариун одоо амьд тахил болгон өргөжээ. Бурхан түүнийхэн төлөө түүний өргөлийг нь таашаагаад өрөөжээ гэдэг. Яг ийм утгаар бид нар харж болно гэсэн. Тэгэхээр зэрэг Абен Каян хоёрын өргөсөн тэр өргөлийнх нь материал нь ямар байгаагаас биш. Харин өөрт байгаа цорын ганц зүйл хамгийн сүүлчийн зүйлээ ч гэсэн бурханд ингэж зориулахаас буцаагүй тэр итгэлээр өргөсөн Абелих Каиныхаас илүү дээр өргөл гэж бурхан тооцогдсон баг гэдэг. Бид амьдралынхаа өдөр тутмын зүйл дээр бид нар үнэхээр бурханд зориулна гэхдээ бид нар бас үлдэгдэл өвдөлцөвдлөөсөө бурхан зориулж байна уу? Эсвэл бид нар үнэхээр бурханд итгэлээр өргөж байна уу? Итгэлээр амьдралаа тавьж байна уу? Итгэлээр үйлчлэлээ хийж байна уу? Итгэлээр ингээд залбирахдаа та үнэхээр бурханд үнэхээр итгэлээр залбирч байна уу? Энэ бол хамгийн одоо бидний анхаарлаа тавих хэрэгтэй маш чухал тийм ойлголтын чинь явж. Тэгээ энд ингэж хэлсэн. Итгэлээр Абель Каиныхаас үлэмж дээр тахлыг бурханд өргөсөн. Тэгээ үүгээрээ тэр зөвхт гэсэн гэрчлэлийг хүлээн авсан юм гэж хэлсэн. Тэгээ итгэлээр зөвтгөгддөг гэж Библи хэлж байгаа. Бурханд итгэдэг хүнийг Библи юу гэж хэлдэг вэ? Зөвхт хүн гэж хэлдэг. Бурханд итгэдэг хүнийг бурхан хэн гэж байна вэ? Зөвхт хүн гэж хэлдэг. Та бурханд итгэдэг бол бурханы өмнө та зөвхт тооцогддог юм а гэсэн. Амен. Тэгээ Библийн бас нэг хэсэгдээ биднийг зөвхт тооцуулдаг өмгөөлөгчтэй юм а гэж хэлсэн. Тэр өмгөөлөгч бол загалмаа дээр бидний төлөө бидний золиосыг үүрсэн Есүс юм а гэж хэлсэн байдаг. Амен. Тэр өөрөө тэр зөвхт нэгэн бидний нүглийг тэр өөртөө тохоосон. Тэр үхлээс амьдарч өнөөдөр амьд байгаагаараа бидний төлөө зориулсан тэр өргөл тэр золиос нь одоо ч гэсэн хүчин төгөлдөр байдаг гэсэн утгатай. Тэгээд тэр магадгүй ингээд би заримдаа төсөөлдөг сатан тэр муу өрийн сүнс одоо яг энэ дэлхий бидрийг буруутгахаар ингээд босч ирэх үед Есүс загалмааны хажуу зогсоод дахин нэг харцгтаа ийшээ. Тэгээ намайг нэг харцгтаа тий би энэ хүний төлөө би төлөөсөө төлсөн би миний цус энэ хүүхдийн минь төлөө урс чи эндээс холд гэж хэлнэ. Түүнийг минийг эцэг үнэхээр зөвтгсөн байгаа. Яагаад гэвэл надаас болж би түүнийг худалдан авсан учраас тэр үнэхээр зөвхт юм а гэж хэлдэг байна. Таавал бурхны хүү Есүс Христээр зөвхт болгогдсон нэг юм амен. Энэ зөвхт байдал таныг зөвхт тооцуулсан зүйл чинь Есүс Христэд итгэсэн итгэл чинь юм шүү дээ. Бид нар итгэлээр зөвхт тооцогддог юм а. Бити мартаарай амен. Бурхан түүний бэлгүүдийн тухай гэрчилсэн юм а. Тэр өгсөн боловч итгэлээр ярьсаар байна гэсэн юм а. За энд нэг юм асуудал гарсан. Энэ дэлхий дээр болсон хамгийн анхны аллаг гэмтгэрэг юу болсон гэсэн чинь Каян одоо Абель гэж дүүдэг уурлаа түүнийг очиод зөхиод алдсан баг. Давид агунд уншиж өгнө. Өргөлийн оошоогүйгээс болоод тэгээ Каян ууралсан тэгээ уруу царайлсан. Эзэн Каянд ингээд сануулсан баг. Чи юунд ууралж байгаа юм бэ? Юуны учир уруу царайлаад байгаа юм бэ? Хэрв чи сайныг үлдвэл тэргүүнээ өргөх биш үү? Хэрв чи сайныг хийхгүй бол гэм нүгэл үүдэн дээр чин гитэж нүгэл хилэнц чамааг хүсэх болно. Гэвч чи түүнийг дийлэх ёстой. За одоо ингээ нөгөө түрүүчийн 7 бид нар ярьж байхдаа бас эзний нэгүсэл дотор бид нар уур уцаартай амьдарч болохгүй гэсэн байгаас атаархаж амьдарч болохгүй. Харин бид нар бас бусдыг өрөвдөх сэтгэлгүй тэгж амьдарч болохгүй гэсэн тийм 3 зүйл сурсан санаж байна уу тийм ээ. Тэнд хин уурлаад байлаа. Нөгөө баг дүүн одоо ингээл баг тэнж байгаа л тест буцаад ирэхэд нь аав нь өгч хүлээс дүү чинь үхсэн байсан харин амьд эргэж ирлээ одоо амилжээ гэд баярлж яхад ах нь ерөөсө түүнийг тэр одоо буруу замаас эргэж ирлээ гэдэгт нь баярлахгүй байсан баг. Тэр ч бодгоо бүр аавдаач талархах сэтгэлгүй ингээ уурлаад байсан. Аав нь түүнд хэлж байгаа байхгүй тийм ээ. Дүү чинь үхсэн байж одоо амилж ингээ баярлаа гэсэн. Харин тэр ах уурлаж байхдаа тэр 3 тэр үнэхээр яг буруу хандлага гаргасан нь нэгдүгüүрт нь тийм ээ хин нэгэн үхсэн байгаад амьлна гэдэг чинь үнэхээр сайхан хэрэг үстэй ялангуяа ойр дотны хүмүүс таны эргэн тойрон ингээ бүтлэхгүй амьдрал нь бүтлэхгүй байсан буруу замаар яваад байсан хүмүүс ингээ зөв замд гараад ирнэ гэдэг чинь тийм ээ одоо нэг арх уудаг байсан архинаас чөлөөлөгдөх бол гоё хэрэг үстэй аль нэг муу юм донтоод бүр ингээ үхлээс нагуур байж байгаад босоод ирсэн бол гоё хэрэг үстэй.
Харин ах ерөөсөө тэгж харахгүйс. Яагаад гэвэл тэр нэгдүгээр ууртай байсан. Уур бол ерөөсөө бурхны хүслийг биелүүлдэггүй гэж Библи хэлсэн. Ууран дээр нарыг бууж аргаагаараа үргэлжлүүлэн битээ нүгэл үлдээрэй гэсэн баг. Тэг аав нь тэр өөрийнхөө баг хүүг өрөвдөжээс. Тэг аав шиг сэтгэлтэй биш байсан. Дүүгөө ерөөсөө өрөвдөж хардаггүй тийм байсан баг. Тэгээд дараа нь ялаа түүнд бас атаархаж байгаа. Аав маань намайг тоодгүй шүү дээ. Харин энэ дүү юу ч ямар ч буруу юм байсан түүнийг эргээд ирэхээр нь бөөнл юм болж гэж. Заримдаа цуглаанд нэг тиймэрхүү юм болдог, гэр бүл бас тиймэрхүү юм болдог. Юу гэхээр зарим нэг хүн ингээд нэг бүтлгүй хүмүүс амар цуглаанд алдартай байдаг. Дандаа асуудал тариал те. Гэтэл наан ингээд зөндөө олон хүмүүсийн цуглаанд итгэвчтэй явцсан байдаг. Тэгээ нөгөө бүтлгүй хүн нь ингээд баахан шуугаан дарж буруу зүрүү юм хийж явж байгаад нөгөө өөрчлөгдөнгүүд нөгөө сүмийнхэн тэрэнд нь талархаад амар баярлдаг байхгүй. Тэгэхээр чин зэрэг нөгөө зарим хүмүүс болохоор нэг бүтлгүй юмыг яах дээр юунд нэг баярлалтай ингээд бодож байгаа шиг тэр том ах тийм сэтгэлтэй байсан баг. Каян бас яг дүүгээ тэгээ одоо өрөвдөх сэтгэлгүй байсан баг. Тэгээ түүний дотор нэг юм гимтэй юм чанар байгаа шүү дээ. Аав ээжээс нь ирсэн байгаа. Гимтэй чанар байж байгаа. Тэгээд бурхан сануулад байгаа. Чи хэрвээ яахгүй бол гэсэн. За ингэсэн. Чи сайныг хийхгүй бол гим нүгэл үүдэн дээр чинь гитж байгаа шүү гэсэн баг. Тэгээд нүгэл хилэнц чамайг хүсэх болно гэсэн. Харин чи үүнийг дийлэх ёстой гэж сануулсан баг. Тэгээд би дээрээс хоош ярьж байгаа дагун тийм ээ. Дахин яриад байгаа. Хүнд ингээд юм нэг гимтэй юм зан чанарын язгуур үр байна. Нэг тодорхой нэг одоо нөхцөл байдалд өдөөгдөхөд хүн мэрэгжлийн алуурчин болж гин. Хүн мэрэгжлийн худалч болж гин. Мэрэгжлийн одоо тий будлаан таригч болж байгаа. Хүн нүгэлтэн болдог. Нүгэл хийх бол ерөөсөө хүнстэй их амархан байхгүй. Биднэрт зөв амьдрах жоохон хэцүү. Яг зөв бидний нөгөө яг энэ дотор байгаа тэр хуучин амьдралаас ирсэн бүр бидний генэнд шингэсэн тэр нүгэлтэй чанар биднийг дандаа хоошин татдаг. Нүгэлтэй амьдрал айгүй амархан. За нэг одоо нэг нүгэл хийгээдггүй бидний санаа шууд орж ирнэ. Шууд амаараа хараа штэ. Хараалаа. Тэгэл нүгэл штэ. Харин нэг ариун амьдралдаггүй бид нар харуулж ээж, цаг хугацаа шаардж ээж. Тэгээ бидний амьдралд ирсэн өөрчлөлтийг харуулж ээж л бид нар ариун амьдрж байгааг харуулж чадна. Зүгээр дотроо ингээ ариун зүйлийг бодоод байсан ариун амьдрал гэж биш байгаа байхгүй. Амьдрал гэдэг бол амьдрахын тухайрч үргэлжлүүлэн үйлдэх тухай ярьж байгаа. Дахиж буруу гим нүгэлтэй зүйлийг давтахгүй байх тухай ярьж байгаа. Тэгээ бурхан Каянд сануулсан. Гим нүгэл үүдэн дээр чинь гитж байгаа шүү. Чиг тэр энэ нөхцөл байдал чамайг ингээд өдөөж байгаа ч гэсэн чи уураараа, атаархлаараа өрөвч биш тэгээ сэтгэлээр бурхны хүсэл юу байна гэдэгт үнэхээр яагаад бурхан үүнийг ингэж хийсэн гэдэг ухаанаар хандахгүйгээс болж чи энэ ууртай байдлаасаа болж чи ингээд бачимдсанаасаа болж чи нүгэлд хутгалдаад эцэст нь чи харамсах зүйл болно шүү гэж бурхан сануулж байгаа. Энэ дэлхийн хүн болгонд бурхан ингэж сануулдаг. Хүн болгонд зарзаа бид нар бурхан яагаад хэлээгүй, яагаад ойлгуулаагүй. Гэтэл бидэнд бурхан янз бүрийн аргаар ярьсан байдаг. Бид нар тэрийг нэг удаа сонссон уу? Эцээцэд. Аав ээж маань баг байхад зөндөл юм хэлдэг гэсэн шүү дээ. За галаар битээ тоглоор гараа төлөө шүү. Яа хийчихлээ дээ. Гараа төлцөө байна. Ёо. Тэгээ дараа нь хин нэгэн жоох хүүхэд гал руу битээ ойртоорой гэж тэ. Эцэгийнхээ хэлж байгаа зүйлийг тухайн үед ерөөсөө бид нар ингээд тоодгүй. Тэр шиг бурхан бидэнд ингэж хандаж ярьж байгаа зүйл бид нар үнэхээр сонор соргог зүрсдэгдээ нээлттэй байж бид нар ингэж хүлээж авдаггүйгээс болоод бид нар гим нүгэлтэмгүүд болцгооцсон байна. Яг Адам Ева хоёр шиг. Бурхан яагаад ч юм би ерөөсөө төгс ойлгоогүй байгаа. Гэхдээ мөнхийн улсад очсны дараа энийг үнэхээр яг жоохон бүрэн ойлгох боломж байгаа гэж найдаж байна. Юу гэхээр яагаад бурхан хүнд юм чөлөөт сонголт өгчвөө? Гим нүгэл ингээд үлдчихэдэг. Бурхан байхгүй гал ингээд хэлээл ингээд дураараа явж идэг те. Хэрвээ бурханы оронд байсан бол хүнийг ийм чөлөөт сонголтгүй харин зүгээр миний хүслээр хөдөлдөг тийм робот шиг болгох байсан баха гэж би бодож утсан. Тэгсэн чинь тийм биш юм байна. Бурхан надаас илүү ухаантай шүү дээ. Тэр хайрынхаа үүднээс үүнийг үйлдсэн гэдэг би мэдсэн. Бид нар хүүхэд төрүүлчихэд
Хүүхдээ бидний хүслээр хөдөлдөг робот байлгаж чадахгүй шүү дээ. Хүүхэд том болох тусмаа бидний өгнөөс сүрдэг. Өөрийнхөө хийх гэж оролддог баг. Манай жоохон өнөөдөр ингээл подолго өмсч чадахгүй ингээл ууралж муурлаад ахаар би очиод жоохон туслах гэлээ. Сүүлийн үед дандаа намайг тэгж байгаа заа юу. Очиод нөгөө подолго нь буруу харцсан. Тэгээд нэг эргэжчихсэн подолго чи яаж ингээ өмсгөө толгой нь орохгүй байхгүй гар нь орцсон ч гэсэн. Тэгээ гарнаас нь гаргаад ингээ эргүүлсэн чинь дулааж авснаа өмсч шүү дээ. Зүв болгоод өгөнгөт. Тэгээ одоо яаж харагдаж байна вөхтөр би өөрөө өмсчлөө гэж байгаа байхгүй. Тэгээд ямар ч баярлаа байхгүй. За одоо өнгөрч. Бурхан бидэнд хайртай учраас биднийг өөрийнхөө хүүхдүүд байлгахаар энэ дэлхийд төрүүлсэн гэж бодох. Тэгэхээр хайртай учраас бидний зүгээр нэг махан малнууд биш, тийм ээ? Биднийг үнэхээр оюун ухаантай, өөрсдөө бас юм сонголтууд хийдэг. Бурханыг өөрийн сонголтоор сэтгэлээсээ хайрлах тийм боломж бүхий тийм хүмүүс болгон бүтээсэн байна. Тийм учраас хүн болгонд өөр тус нь эзэмшдэг сүнсийг өгсөн баг. Энэ бол Бурханы хайраас болсон баг. Тэгтэл би бас ойлгохгүй байна. Яагаад тэгэл ингээ боо асуудал тарих хүмүүсийн тухай мэдсээр ижиж яагаад Бурхан энэ хүмүүсийг ийм олон бүтээх ёстой юм ер нь. Тэгж бодож үзчихсэн үү? Хар мянган нүгэлтэн нэмэгдээл байгаа шин энэ дэлхийд яагаад ийм олон хүн төрөх ёстой юм ер нь. Тэг магадгүй надаас нэг одоо 50 жилийн өмнө нэг хүн тэгээ бодож ирсэн байж болох юм те. Бурхан минь энэ дэлхийд хүмүүс төрүүлгийг одоо зогсоочих гэсэн бол манайс төрөхгүй байхгүй. 50-аас доош насны бүгдээрээ төрөхгүй. Тэгэхээр бид нар бурханд нэгэн тийм тоо байгаа гэж би итгэж байгаа. Тэр тоог нь бид нар мэдэхгүй. Хичнээн хүүхэд төрүүлж, хичнээн хүнийг мөнхийн улсад оруулахаар тэр төлөвлөсөн байгаа. Сонгож ажиллаж байгаа. Энэ бол Бурханы яг зүрх сэтгэл байгаа тэр зүйл. Би ойлгохгүй л багт. Энэ гимтэй болно гэдэг мэдсээр очиж яагаад энэ хүмүүсийн төлөө ингэ санаа тавьж явах ёстой юм. Тэгвэл Бурханы өөрийнх нь тэр хайраар дүүрэн тэр чанараас болж байгаа хэрэг. Заримдаа Бурхан ингэдэг юм жоохон сул дорой чанартай юм шиг. Хайрлж ийн гээл хүмүүс өөрийг нь доромжлохыг зөвшөөрөөд байгаа юм шиг. Гэтэл эцэст нь бид нар амьдралын туршлагаас харахад энэ бол Бурханы давуу чанар байгаа хэрэг. Хин хүн ямар ч шүтэн Бурханд байхгүй тийм агуу их хайр түндэж байгаа байхгүй. Бидний төлөө энэ дэлхийд өөрийгөө Бурхан гэж нэрлсэн хүмүүсээс хинэн цорын ганц хүүгээ бидний төлөө загалмаа дээр өргөсөн байгаа. Бидний төлөө тэр хүн болгож илгээсэн. Хүний биеийг одоо тэр агуу Бурханы тэр цорын ганц хүү тэр агуу Бурхан, агуу Есүс тэр цог жавхлант тэр суудлаасаа тэр өөрийн оршихугаас тэр хүний энэ нүгэлт ертөнцид тэр хүний сул дорой биеийг өмсөөд ирнэ гэдэг бол энэ үнэхээр гутамжиг байхгүй. Гэсэн чи ингэж ирсэн нь түүний хайрын улмаас байсан учраас юм. Бурхан бидэнд үргэлж сануулдаг. Гим нүгэл үүдэн дээр чинь гитэж чамааг эзэмдхийг бүү зөвшөөр. Үүнд уруу татагдах нөхцөл байдалд өөрийгөө битгий аваачаараа гэж байгаа байхгүй. Би одоо завхаарах тийм садар самун ч юм уу тиймэрхүү зүйлд ингэж учир дутагдaltaй болвол би өөрийгөө тийм газар руу аваачихгүй байх хэрэгтэй гэсэн. Би хэрвээ алив нэгэн юм хүмүүс татаж мансуурдаг тийм одоо зуршилтай тийм одоо юутай болвол тэгээ сонирхолтой болвол би өөрийгөө тэгж тийм татдаг хүмүүс рүү би аваачих ёсгүй байхгүй. Тийм нөхцөлд аваачих ёсгүй байх. Заримдаа бид нар агуу тийм одоо хүчрхэг итгэгчнэр гэж өөрсдөө санаал залбирлаар ингээл кросс мороос ингээл хийж байгаа залбирлаар ингээл за нийллэгт явсан ч би арих уухгүйгээр хамгаалагдана гэж бодоол явдаг. Тэгэл очиод хэсэг хугацааны дараа хүний эмоц гэдэг чинь дандаа хүнийг нэг зөөлөн болгож одоо нэг сул дараа болгож яадаг зүйлийн нэг штэ ер нь эмоц ч. Найзуудтайгаа нэг хэдэн онгоо яриад хөөрөөл за өнөөдөр найзуудтайгаа ганцхан уучиг аль хэлдэг. Тэгээ бурхан минь уучлаарай за бити хараарай. Яа уугаа тэгээ согтоо тэгээ дараа нь гимшээ тэгээ согтуу байхдаа одоо яатсан өөр хүн амьтантай явцсан ч яддаг ч юм уу. Энэ дэлхийн ерөөсөө л тэр 100 цэнгэлийн амьдрал яг ийм утгатай. Бурхны өмнө бид нар зөв амьдрах, ариун амьдрах гэдэг бол бурханд өргөж байгаа өргөл юм болвол бурхан бидэнд сануулж байгаа. Тийм гим нүгэл үүдэн дээр чинь гэж одоо та нарт гитэж нүгэл хилэнс та нарыг отож байхад
Өөрсдийгөө өгөхөөр тийшээ битээ гараараа л гэж. Тэгээ үүдэн дээр чинь гэж хилдэг шалтгаан нь Каян одоохондоо тэр хүний амьд хүрчээгүй байгаа штэ. Тэгээ түүн дотор тийм их одоо юм хор хөнөөл учруулгаар тийм уур хилэн өрөвдөх сэтгэл байхгүй байгааг хараад бурхан сануулж байгаа байхгүй. Хөөмөндөө чи юу сайн юм хийхгүй болвол гим нүгэлт чи урагтуулна шүү гэж хэлээд байгаа. Ууралсаар байгаа дараа нь юу болчихсон бэ? Библиэр үг гэж хэлсэн гэхээр бурхан түүнтэй хэлсэн чи түүнийг дийлэх ёстой шүү гэсэн байгаа. Энэ муу юугаа тийм ээ муу хүслийг дийлэх ёстой. Каян дүүтэйгээ одоо хээр очиод ярьжээ. Тэгээ дараа нь хээр талд байхдаа дүү Абель руугаа дайрч түүнийг цохиж алсан юм а гэж. За тэр хоёр юу ярьсан бөөмөд? Ямар ч байсан Каян түүнийг ингээ өдсөн баг. Абель бол дүүнөр ер нь жоохон хэгжүүн байдаг штэ. Дүүтэй хүн байна уу? Ойрхон дүүтэй. Манай дүү айгуу тийм хэгжүү хөхтэй байхгүй. Одоо ч яг хийвэрэ. Тэгээ одоо яах вэ те тийм ээ. Тэгээ урд нь бол ингээ нэг жоохон хэгжүүрхтэр чи яагаад томроод байна гал ингээл миний уур асаал ингээл гэдгсэн. Одоо тэгээ хоёлоо хөгшин болчоо тэгээ суугаад талтай штэ. Тэгтэл ер нь ингээ Монголд ингээл очиод уулзаал ингээд тэр нь таалагдахгүй тал их гарнаа. За магадгүй Абель нэг жоохон хэгжүү хөгтөд дүүсэн баг. Тэгээ Абелийг одоо ийм зуршилтай эдэр гэж Библиэлд бичээгүй юм л та. Тэгээ би нэг тийм ариун хүн байсан гэж бодохгүй байна. Ягаад гэвэл адилхан л нүгэлтэй хүн байгаа шүү дээ. Гэхдээ түүний хийсэн тэр зүйл нь бурханд таалагдсан ба гэдгийг Библи онцолж ярьсан байгаа. Тэгээд Абелига цохоод алдсан. Нөгөө уур, атаархал тэгээ дүүгээ ерөөсөө өрөвдөхгүй байгаа сэтгэл. Тэгээ би даагүй өнгөрсөн 7 хоногт ярьжсэн шүү дээ. Би дүүтэйгээ муудалцаад нөгөө хэгжүү үгнээс нь болж муудалцаад дүүгээ аваачаад хамрын цөм мөргсөн. Тэгээ одоо эмнэлэгт очиод нөгөө хамрын гаргаал ингээд гэрт ингээд боо ингээд цоснож алдсан ингээд баахан юм хүмүү үжигцээ өвдчихсэн. Тэгээ толгоон ч өвдсөн л ах л та. Тэгээд миний энэ толгойч ер нь амьдралдаа ерөөсөө нэг л удаа хаагарч ирсэн толгой шүү дээ. Тэр нь бол олон юмар зохиолсон. Их хатуудлага байна. Тэгээд аав надад юу гэж хэлсэн гэхээр та энэ хорвоо дээр хойлох нь шүү дээ. Тэгээ нэг ч байхгүй болчиход чи араас нь өгтлээ санандаа гэсэн ба. Каян тэм зүйлээрс тооцоог болохгүй. Хүн угаасаа ууртай байх үедээ зөв юм ерөөсө хийдэггүй. Уур бол бурхны хүслийг биелүүлдэггүй гэдэг энэ Каян Абелаас гаралтайгааз Каян ууралсаар байсан учраас л бурхны тэр санамжийг ерөөсө тоохгүйгээр тэгээ очиод эцсийн үр дүн тэр дүүгээ алдсан. Өөрөө одоо гинт хэрэгтэн болцсон. Тэр өөрөө цусны буруутай болчихсон. Хин нэг дүүгийнхаа. Бурхан түүнээс хариу нэгсэн баг. Хэрвээ бид нар энэ дэлхийд хэн нэгэнд хохирол учруулж хэн нэгнийг бид нар дор үзэж бурхны дүр төрхөөр бүтээгдсэн нэг доромжуулж муу зүйл хийсэн бол тэр хүний төлөө хариуг нь нэгэх нь бурхан байдаг гэдгийг санах хэрэгтэй. Бурхан чиний дүү Абель хаан вэ гэж Каянаас асуугаад Каян би мэдгүй би дүүгийнхаа харгалзагч юм уу гэсэн. Бурхантай ингэж хэрэлддэг хүн байна уу? Эзэн юу гэж хэлсэн? Чи юу хийчих вэ? Чиний дүүгийн цус газраас над өөд хашгирч байна. Газар амаа ангааж чиний гараас дүүгийн чин цусыг авсан тул чамд газраас хараад гурч чамаг газрыг хагалахад газар чамд дахин үр жимсээ хайрлахгүй гэсэн ба. Нэг гол бизнес бүх юм одоо бодоо болж штэ түүний. Ганц одоо амьдралынхаа амжиргаа нь. Тэгээд чи газар дэлхийд зайгуул тэнүүлж хүн байх болно гэсэн. Тэгсэн чинь Каян угаасаа бурхны өмнөд буруу юм хийсэн гэдэг мэдж байгаа шүү. Тэгээд энд хичнээн урт яриа болсон юм бүүмэд. Гэхдээ Каян хэсэг хугацааны дараа эзэнд миний шийтгэл хэрээс хэтэрсэн хүнд байна. Та өнөөдөр намайг газрын хөрснөөс зайлуулж байгаа бол би таны оршихугаас далд орж газар дэлхийд зайгуул тэнүүлж болно. Надтай уулзсан хэн боловч хамгийн түрүүний хүн намайг алах үсттэй гэж хэлсэн ба. Бид нар ингээд заримдаа гим нүгэл тутгалдаад, буруу зүйл тутгалдаад ингээд сэтгэлээр унах үедээ өхмөр санагдах өдрүүд байдаг. Яг Каян ийм өдрүүдийг ирж байгаа. Тэр бүр Есүс тэгж хэлсэн байдаг шүү дээ. Та нар тэр хэцүү өдрүүд ирэхэд, тэр зовлонт өдрүүд ирэхэд уулаа бидний дээрээс нүмрөөд бидрийг дарчаач. Тэ? Одоо тэр юу бидний дээрээс ингээд дараад бидрийг далдалчаач. Бидрийг алчаач гэж та нар хичнээн хүсвч тэд та нарын зоргоор хөдлөхгүй гэж хэлсэн байна.
Энэ дэлхийд нүгэл хийсэн хүн хаанч явсан гэсэн ерөөсөө нуугдаж чадахгүй. Бурхны мэлмэнээс харин энэ Бурхны мэлмэд буруу зүйл үйлдсэн гэдэг дээрээ гэмшил нь Каянд байгаагүй юм шиг надад санагддаг. Каяны ганц айж байгаа юм нь энэ дэлхийд хин нэгэнтэй би ингээд таарлахад л тэр эхний хүн намайг цохиж алах бах та. Абелийг алсны төлөө гэж ингээд амар санаа зовж. Гэмтэй хүмүүс бидний хамгийн түрүүний реакц өгөхөөр хүмүүс намайг юу гэж бодох бол гэж бид нар өгтлээ айдаг. Хүн нэрээ тогс өдөө гэдэг тэр нэг лозунг явж байна. Харин Библи бол юу гэж хэлсэн? Гэм хийсэн бол тэр нэр төр гэхээсээ илүү эзний нэрийн өмнө эзний үг оршихуун өмнө ирж гэмийн нүглээ улааж гэмшиж гэмтэй байдлаас эргэх тухай сануулдаг. Түүнээс тэр нэр төрийн тухай Бурхан хизээж яриг баг. Тэр нэр төр гэдэг зүйлийг Бурхан сэргээж өгдөг бас унгаачдаг. Бурхан өгдөгч тэр бас аваа хийдэг гэж. Яг тэр үг байгаа байхгүй. Тэгэхээр Каяны анхаардаа тавиад байгаа зүйл нь миний нэр төр унах үедээ л гэж л бодоод байна шүү дээ. Тэгээ энэ нэг айлаг газар очиод хин нэгэнд би алуулчих байх та гэд Бурханд гомдлоод байж. Бурхан Каянд хайртай учраас тэр түнд нэг зүйлийг хийж гисэн. Эзэн түнд иймд чамайг алсан хэн боловч 7 дахин хүнд шийтгэл хүлээх болно гэсэн. Тэгээ Каянд тэмдэг тавьсан. Хинч хараад Бурханы тавьсан тэмдэг гэж харах учраас тэд нар Каянд гар хүрхгүйгээр болгож өгсөн юм агч. Каян эзний оршихугаас гарч Эдений зүүн талд орших Нод гэдэг газарт нутаглан суух болжээ. Аамен. Каян дээр тавьсан тэмдэг бол одоо энэ бол нүгэлтэй хүн боловч Бурхан түүнд бүү гар хүр гэж тавьсан тэмдэг баг. Тэгэхээр ямар ч одоо зөвхт хүн бай тэр Каяныг одоо шүүж болохгүй нэ штэ. Түүнд гар хүрж болохгүй, бүр гарч хурж болохгүй, түүнд муу юм хийж болохгүй. Ингээ бодохоор айгүй их тийм сонин санагддаг надаа. Каян бол үхэх зохистой байхгүй юу? Хэрвээ би Бурханы оронд байсан бол Каяныг айл гэдээ алдсан. Тэгээ өөр юм зөвхт хүмүүс би болохоор ажиллаж байгаа. Бурхан надаа юу гэж хэлнэ гэж. Хүмүүнэ. Чи яг нэг юм ойлгохгүй байна. Чи миний хайрыг сайн ойлгоогүй гэсэн гэж юм. Бурхан одоо Абель насварлаа. Бурханы үрт очив. Каян зүвийг үлдэж Бурхантай ойройвол тэр насвархтаа Бурханы үрт л очив. Бурхантай хамт мөнх амьдрах боломж байдаг. Бурхан бидэнд тэр мөнхийн хайраараа биднийг хайрлсан тухай ярьж байгаа. Бурханы хайр бол болзол байхгүй хайр. Каян чи дүүгээ алдсан учраас тэр за мөнхийн улсад ирэнгүүтэнтэй за чи ста ямар шагнал урамшуул байхгүй одоо манай мөнхийн улсын хамгийн мяа байшинд чи амьдрна. Яагаад гэвэл чи алуурчин учраас. Энэ дэлхий дээр хамгийн анх алууртай аллах хийсэн хүн бол чи шүү да. За одоо чи тэр хамгийн мяа байшин олж очоод энэ тэр бол чинийх. За яг чамд байгаа нэгүсэл бол чи мөнх амьдрал юм а гэж Бурхан хэлнэ гэж юу? Хэрвээ тэгэх юм бол бидний нэлээд олон алуурчд байгаа шүү дээ. Тэр Каянаас дээр дадаах юм ерөөсөй байхгүй. Каяныг удаа уурлаж тэгээд дүүдээ гар хурчиж бидний дэлхийд дээр маш олон юмыг алддаг шүү дээ. Тэр энэ дэлхийд төрөх байсан хүүхдүүдийг алаа хийчихсэн байгаа. Аборт хийлгсэн хүмүүс байна. Би ч гэсэн аборт хийлгэсэн. Бид нар үнэхээр муу хүмүүс. Каянаас ч илүү муу хүмүүс. Бид нар мөнхийн улсад очих юм бол тэр ингээд хамгийн мяа тэр амьдралаар бид нар амьдрах хэрэгтэй. Тийм шийтгэл бидэнд хэрэгтэй. Аврагдсан ч. Бурхан Каянд хайртай учраас түүнд нэг тэмдэг тавьж гисэн. Тэр тэмдэгнээс нь болоод Каянд хүрхэн байгаагүй. Каяндаар тавьсан тэр тэмдэг нь юуг бэлэгддэг гэж Есүс Христийн цагламаа дээр бидний төлөө өргөсөн тэр золиос тэгээ одоо тэр үйл явдлаас нь болж түүнд итгэсэн итгэлээр нь бидэнд нэгүслэр Есүс Христ гэсэн тэр тамга гож байгаа юм. Хожим бид нар Бурханы өмнө очих үед тэгээ биднийг одоо үхлийн сүнснүүд тэгээ үхлийн элчнэр нэг нүгэлтэд ороод ирлээ гэдэг ингээд чирээд аваад явхад
тэнд ингээд хой байж. Зүрхэн дээр нь тэмдэг байна уу? Үзлээ. Тэнд Есүс Христийн нэр байж ивэл яхаа. Би зөв дүрслэл өгж байгаа шүү заяа. Есүс Христ над үчи итгэсэн байж тээ. Есүс Христээр тэр аврагцсан хүн ба штэ. Түүнд битгий хүр. Түүнийг харин мөнхийн улсад оруулагч. Абелийн үхэл бас тийм санаандгүй үхэл байгаагүй. Абел гимгүү атлаа. Тэр бурханд өөрийгөө зориулсныхаа төлөө тэр бусдын гарт алагдсан баг. Есүс Христ хүн төрлөختний төлөө ирсэн мөртлөө тэр хүмүүсийн гарт өгсөн. Абел бол яг тэр тахлын хур гадал өргөгдсөн болол тэр Абелийнхаас ч илүү Абелаас ч илүү тэр нэгэн бидний гэм нүглийн төлөө загалмаа дээр өргөгдсөн гэдэг бүгдээрээ санацгаая. Есүс Христийн бидний төлөө хийсэн тэр үйлс өнөөдөр бидний зүрхэн дээр тамгалагдсан тамга байж байгаа. Бидний духан дээр бичигдсэн бичиг гэж та бодоорой. Бид нар хожим мөнхийн улсын үүдэнд очиод бидний нэрс амийн нэр номонд байна уугүй юу гэдгээс шалтгаалan бид нар мөнхийн улсад орох уугүй юу гэдэг маань шийдэгдэнэ. Та үнэхээр Есүс Христэд итгэлээр Есүс Христэд итгэсээр амьдрсан бол Есүс Христийг аврагчаа гэж итгэсээр байсан бол тэр амийн номонд таны нэр байгаа гэсэн утгатай байна. Бид нэг зүйл дураалж байна. Итгэлээр Абель Каяныхаас илүү дээр өргөл өргөсөн шиг бүгдээрээ энэ дэлхийд одоо хичнээн энэ ертөнц бидний итгэлийг ойлгохгүй байсан ч гэсэн тэдний боддог тэр бурхан бидний итгэдэг бурхан тэдний боддог шиг бидний итгэдэг бурхан биш учраас тэр нэг санан байж бурханд өөрийнхөө амьдралыг амьд ариун тэр тааламжит тахил болгон бүгдээрээ өргөж амьдарцгаая гэж та бүхэн уриалж байна. Бүгдээ хамтдаа эзний өмнө залбирцгаая.